татвар төлөгчдийн мөнгийг үнэхээр үр дүндээ зарцуулахад иргэдийн бүлэг, иргэний нийгэм болон иргэдээс санаачлага авч эргээд юмны зарцуулалтанд хяналт тавих, хэрэгжилтэнд нь хяналт тавих энэ үйл ажиллагаа маш чухал байдаг. Үүнтэй холбоотойгоор өнөөдөр нийгмийн хариуцлага буюу энэ ойлголтыг өгөх чадваржуулах тал дээр үйл ажиллагаа явагдаж байна. Монгол улсад нийгмийн хариуцлагыг бэхжүүлэхийн төслийн 2 дугаар үе шат маань Дэлхийн банк Монгол улсыг 21 аймаг 9 дүүрэгт хэрэгжүүлж байгаа. За Дэлхийн банк үндсэн хэрэгжүүлэгчээс гадна хамтран хэрэгжүүлэгчээр Дэлхийн зоол улсын байгууллага, за нийслэлийн Баян зүрх болоод хан уул дургуудыг аваад ингээд төслийг хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр өнөөдрийн болж байгаа сургалтын зорилго онцлог нь юунд байна вэ гэхээр төрийн байгууллагууд болоод төрийн бас байгууллагуудын төлөөллүүдийг яг энэ нийгмийн эгийг хариуцлагын арга хэрэгслүүдэд чадваржуулах. Эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээний одоогийн тогтолцоо төсвийн бүтэц нь ямар байгаа юм бэ? Эдгээрийн мэдлэгийг өгөөд энэнийхээ үндсэн дээр энэ хүмүүс тухайн төсвийн хуваарлалт, эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээний дэх төсвүүд яаж оролцож саналаа өгч ингэж болох юм бэ гэдэг арга замуудыг зааж өгч байгаа. Иргэдүүл одоо засаг дарга төвний одоо хамт олон багууд бол ажил хийсэнгүй, бидний төлөө юм хийсэнгүй гэж яриад байдаг. Гэхдээ иргэдийн өөрсдийнх нь оролцоо хяналт тавьдаг тэр механизм мэддэггүй байгаагаас одоо их олон биенээ ойлгохгүй ажлын одоо хэн ямар ажил хийдгүү, тэнд өөрсдөө яаж оролцдог гэдэг энэ зорилтууд бол зөрчилдөг учраас бол биенээ ойлгодог, биенээ тэр одоо хийж байгаа ажлыг үнэлэх энэ үнэлэмжүүдүүл хүмүүстүүл хүрдгүн байна гэж саяын энэ хичээлээс ойлгож авлаа. Улсын төсөв гэж яриад өчнөө тэр бумаар нь ингээл ярихаар одоо толгойн эрэхт эргээ авчдаг. Тэгээд энэ их юм тоон дээр бид нар яаж хяналтаа тавих юм бэ гэдгийг мэддэггүй. Тэгэхээр бид нар бол иргэдтэй ажиллахдаа юун дээр нь болцлоо анхаарах уу гэхэлэр одоо хорооныхоо түвшинд яаж оролцдог юм бэ? Багийнхаа түвшинд тэр яаж оролцдог юм бэ? Тэгээд тэр чинь ингээ ямар шаттай амжилгаар явсаар хагаад бидний одоо санаачлага ажил хэрэг болдго юм бэ гэдгийг нэлээд одоо иргэдэд мэдүүлэх шаардлагатай.